Дараагийн мэдээг хүргэе. Их дэлхийн өдрийг тохиолдуулсан нийслэлийн усны салбарын тулгунтсан асуудлыг хилэлцлээ. Нийслэлд нийт хүн амын 48.1%, ихтэй сургуулийн 90%, худалдаа үйлчилгээний салбарын 80% төвлөрдөг. Тиймээс үндний усны аюулгүй байдлыг хангах, усны нөөцийг бүрдүүлэх хүрээнд нэгдсэн бодлохоор хотын усны асуудалд анхаарах шаардлага үүссэн байна. Замбараагүй газар олгох, газар ашиглалт, хөрс, урс, орчны бохирдлыг нэмэгдүүлж байгаа. Мөн төрийн байгууллага болон хууль, дүрэм, журам стандартын баримтчгийн уялдаа холбооноос ихээхэн хамарч байгааг онцоллоо. Иргэдийн үндний усны хангамжийг хэрэглэх хангахын тулд гадаргын усыг цэвэршүүлэн ашиглах, цэвэрлэх байгууламжаас цэвэрлэгдээд гарсан усыг цэвэршүүлэн эргүүлэн ашиглах замаар усыг зөө зөкстой хэрэглэж, усны сам бүхий газрынхаа эрүүл ахуйн бүсийг хамгааллах нь тулгумцсан асуудал болсон гэдгийг хэлж байна. Энэ 30 жилийн хугацаанд төрөөсө оновчлгүй явж ирсэн, менежментгүй явж ирсэн, зохицуултгүй явж ирсэн хот өөрөө арга ятсан байдлаар зохицуултаа хийж л одоо энэ хугацаанд туллаа шүү дээ. За нэг зүйлийг хэлье. Энд гашууч гсэн үнэ үг. Одоо би засаг даргын ажлыг аваад жил гарынгийн хугацаа өнгөрч байна. Над дээр орж байгаа захимжийн 80% шүү. Иргэд аж ахуйн нэгжүүдийн зориулт өөрчлөх. Чиглэлэг барья. Вэ орон сууц барья. За худалдаа үйлчлэгээ барья. Ажил жуулчлал болгоё. Газрын мөн гэдэл. Тэгэхээр энэ 20 жилийн өнгөрсөн 30 жилийн хугацаанд за идэвхтэй явж ирсний 20 гаруй жилийн хугацаанд Улаанбаатар хотын төлбөл түүнээс болсон бай гэдэг маань иргэдийн зориулалт өөрчлөлтөөс болсон байна гэж би эцсийн нүгэлтийг бол хэлж байгаа. А гарахгүй болохоор асуудал үүсдэг. Туул уляастай сэлб голоо суугчилж тогтмол урсацтай болгон нуур цөөрм хийж агаараа чигшүүлэх хэрэгтэй. Мөн ногоон байгууламжаа нэмэгдүүлж гэр хорооллын айлуудаа моджуулах нь хэрэгтэй гэдгийг зөвлөж байсан юм. Мөн нислэгийг тойрсон 119 булаг шандыг хамгаалтад авч хашаа хайстай болгох ажлыг эхлүүлжээ. За нийслэлийн байгаль орчны газрын зүгээс бол өнгөрсөн онд нийт нийслэлийн нутаг дэвсгэртэй бүх усны тооллого хийж дууссан байна. За энэгээр бол жишээ татаад хэлэхэд 227 булаг шанд за 90 орчим гол гарх одоо тоологдсон юм байдаг. За үүнтэй холбоотойгоор бол яг манай нийслэлийн байгаль орчны газрын чигүүргийн хүрээнд бол бид булаг шандуудаа одоо тусгай орон нутгийн хамгаалтанд авах хашаа хамгаалттай болох талаар иргэшилүүдээр хийж хэрэгжүүлэхэд төлөвлөж байна. Одоо нэг яралтай хамгаалтанд авах шаардлагатай 119 булаг шанд байгаа. Ирэх энэ ам болон ирэх орнууд нийлүүлээд энэ булаг шандаа эхлээд хамгаалтанд авч хаач хийх ажлуудыг төлөвлөд байж энэ. Нийслэлийн газар зохион байгуулалт туул голын тусгай хамгаалт газар зохион байгуулалт асуудлыг чиглэлийнх нь байгуулгын байдалд хариуцдаг. Хотны дэд ажхуйн хүрээнд эдгээр ус хангамж их усүрийн хамгаалтын бүсийг хамгаалах, усны доктортой нөөцийг хангах хүн амыг тасралтгүй усаар хангах чиглэлээр Улаанбаатар хотын захирчийн ажлын албанаас хэд хэдэн төрлийн ажлыг зохион байгуулж ажиллаж байна. За мөн Мемэн сорилын сангийн 1-2 дугаар компакт гэрээний дагуу томоохон хэмжээний ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа. Улаанбаатар хотын анхны ерөнхий төлөвлөгөөг 1954 онд боловсруулж 125 сая төгрөгтэй байхаар төлөвлөсөн байдаг юм. Үүнээс хойш 5 үе шаттай ерөнхий төлөвлөгөө хийж 2020 он хүртэл ерөнхий төлөвлөгөөнд Улаанбаатар хотын хүн амыг 500 сая байна гэж төсөөлж байсан юм. Гэвч өнөөдөр 1.6 сая хүн амтай болжээ. Баянгол дүүргийн засаг даргын нэрэмжит ерөнхий боловсролын сургуулийн цэрэг спортын дүл тэмцээн боллоо. Энэхүү тэмцээнийг ерөнхий боловсролын ахлах ангийн сурагчдад цэрэг их